Аймгийн засаг даргын тамирын газар дарханд үйлдвэрлэл үйлчилгээ эрхлэгчдийн нэгдсэн холбоо дарханд үйлдвэрлэлд дэлгүүр хамтран үйлдвэрлэгчдээс хэрэглэгчдэд үзэсгэлэн бартер худалдааг энэ сарын 29-ноос 31-ний өдрүүдэд зохион байгуулахаар болжээ. Энэхүү үзэсгэлэн худалдааны гол зорилго нь хичээлийн шинэ жилийн бэлтгэл ажлыг үндэсний үйлдвэрлэлийн бараа бүтээгдэхүүнээр хангах, дотоодын үйлдвэрлэгчдийг дэмжих, олон нийтэд сурталчлан таниулах, үйлдвэрлэгчдийг шууд хэрэглэгчдэд холбох, хямд үнэтэй чанартай бараагаар дотоодын хэрэгцээг хангах зорилгын дор хийгдэж байгаа юм. Энэхүү үзэсгэлэн худалдаанд Дархан нэхий компани, Дархан Савих, Ромелт мөнхийн үсэг сонголт оймос, Дархан бэлгийн нүд, сэтгэл шингэсэн үйл, Дархан шир, Нандин гоёл урлал, Дивжих ноос, Бадрах Мишель, зураач урчуудын асар тэнгэр өөд холбоо оролцох юм байна. Үйлдвэрлэгчдээс хэрэглэгчдэд үзэсгэлэн бартер худалдаа нь жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих төвийн байранд зохион байгуулагдаж байна. За хэрэглэгч эдийн засгаас үйлдвэрлэгч эдийн засаг руу шилжиж үйлдвэрлэлийн салбарыг бас өргөжүүлж хөгжүүлэхэд бол одоо бас хэрэглэгч талын худалдаа авалт дэмжлэг бол маш их чухал байдаг. За иймээс одоо яг энэ хэрэглээ өндөртөө их худалдаа авалт хийж байгаа энэ үед бол бас үйлдвэрлэлийн салбар руу энэ худалдаа авалтыг чиглүүлж дэмжихийг бол одоо гол чухалчилж байгаа. За манай үзэсгэлэнгийн давуу тал бол үзэсгэлэн гарахаас гадна давхар бас бартерын худалдаа зэрэгцэж явахаар бас их онцлог. За бид нар бол үйлдвэрлэгчид харилцан бие биенээ дэмжиж хамтарч ажиллах тухай одоо шаардлагатай байна гэж одоо ярьдаг бол энэ үзэсгэлэнгээр үйлдвэрлэгч нар харилцан бие биенээ дэмжиж хоорондоо одоо бие биенийхээ хэрэгцээг хангаж бартерын худалдаа хийж болохоор бас их давуу талтай. За цаашлаад бол бас үйлдвэрлэгч нар хоорондоо бартер гэхгүйгээр үйлдвэрлэгч нар одоо юу гэдэг нь бараагаа зараад мөнгө олоод бас хэрэглээгээ худалдаж авах зорилготой байдаг учраас үйлдвэрлэгч нарт бас хэрэгцээтэй шаардлагатай бараа бүтээгдэхүүн санал болгосон иргэд байх юм бол бас одоо бараагаар нь одоо солилцоо хийж авах боломжтой гэсэн үг. Тэгээ энгийн жишээгээр ярих юм бол одоо зүгээр нэг Android цэнэглэгч байсан ч нэг хил төмсөөр сольж ийж гэдэг юм уу. Иймэрхүү байдлаар одоо харилцан бие биенийхээ хэрэгцээг хангаж хэрэглэгч үйлдвэрлэгч хоёр одоо шууд холбогдохоор их онцлог даваа талтай болж байгаа.